За коронавирусын нийт халдварын тоо 31,700. Өнөөдөр өглөөний 8 цагийн байдлаар дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсөн мэдээлэлээр халдварын батлагдсан тохиолдол 31,436 болж 638 хүн нас уржээ. Үүнээс хятад улсад шинээр 3,174 тохиолдол бүртгэгдсэн байна. Харин манай улсад коронавирусын халдвар бүртгэгдээгүй хэвээр байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвд коронавирусын сэжигтэй тохиолдол байж магадгүй гэж тусгаарлагдсан байсан иргэдийн шинжилгээний хариунууд бүгд гарчээ. Өөрөөр хэлбэл тэднээс коронавирус илрээгүй гэсэн үг ээ. Харин одоо халдвар төвчин судлалын үндэсний төвд 6 хүнийг тусгаарлаад байгаа бол Ховдуудад 2 хүн, Бархан Уул аймагт 1 хүн тус тусгаарлаж эмчийн хяналтанд байна. Сүүлийн үед иргэд коронавирусээс хамгаалах сулрч байгааг албаны хүн хэлээд коронавирусын халдвар ойрхон байгаа тул ховын ариун цэврээ сайтар цохиж амны халт тогтмол зүйлийг анхаарууллаа. Одоо вирусологийн зүйл лабораторид нааша шинжилгээ цагт хийсэн байгаа. Хамгийн гол нь одоо бидний хувьд бол анхаарал тодруулах хувийн хамгаалалтын хэсэг маск, хар угаас, мөн олны дунд нийт цугласан хүмүүсийн дунд хийхгүй бах энэ хад бол чухал байна. Дэлхийн мөн энийгаар шаардаж байна. Хэдийгээр коронавирусын халдвар манай улсад бүртгэгдээгүй ч томоо төст өвчний идэгдэлт их байгаа. Гэхдээ томоогийн өвчлөл харьцангуй буурсан байна. Өнөөдрийн байдлаар нийслэлийн эрүүл мэндийн байгууллагуудад 806 хүүхэд хэвтэн эмчлүүлж байна. За үүний 87.5% томоо төст өвчин эзэлж байна. Одоогийн байдлаар орны ачаалал нэмэгдээгүй хэлээ. Одоогийн байдлаар орны ачаалал нэмэгдээгүй. Энэ нь бүхдийн багцсан байгаа. Энэ бол бүгдийн манай улсаас авчирчих байгаа бүгдийн хамбатар. За өвчтөд бас нэгэн томоогийн өвчин байгаа. Өнөөдрийн байдлаар олон улсад коронавирусын халдварын 31,436 тохиолдол бүртгэгдэж 636 хүн нас бараад байна. Ингэж вирусын халдвар олон улсад хурдстай тархаж байгаа учраас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шинэ коронавирусын дэгдэлтийн тархалтыг хязгаарлахаар 675 сая ам долларын өртөгтэй төсөл хэрэгжүүлэхээр болсон байна. Шинэ коронавирусын дэгдлтийн тархалтыг хязгаарлах хариу арга хэмжээний уялдааг хангах зорилгоор 675 сая долларын төсөвтэй бэлэн байдал хариу арга хэмжээний стратеги төлөвлөгөө хүчнээр гаргалаа. Энэ ажлын хүрээнд Гейтсийн сан, Япон улсын засгийн газар болон бусад орнууд танд өгчлөлтэй байна. Өчигдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 200 гаруй орны нэгдсэн үндэсний байгууллагын төлөөлөгчийн газруудтай видео хурал хийж нөхцөл байдлын талаар болон цаашдаа харах хэмжээний талаар санал солилцлоо. Шинэ коронавирус болон шувууны томоон хоёул мал амьтнаас гаралтай зоонозын халдвар юм. Тиймээс халдвар төвчин судлалын үндэсний төв эрүүл мэндийн ажилтнуудыг энэ талын мэдлэг мэдээллээр хангах, халдвараас урьдчилан сэргийлэх, хамгаалах талаар зөвлөгөө өгч нийт 3,000 гаруй хүнд сургалт явуулжээ. За ингэхдээ 21 аймгийн бүх нэгдсэн эмнэлэг бүсийн онцлогооны төвүүдийг мэрэгжил арга зүгээр хангаж ажиллаж байна.